Байцгаана уу, Эликс тавтай морил өнөөдөр би хоёр төрлийн кебаб тэгээд кимчи идэж үзүүлнэ. Нэг нь хямтай, нэг нь ногоотой. За идье. Энэ дээр шар менжүү өндөг тэгээд хям орсон байгаа. Энэ өвөрцгийг тэгээд шар манжин өндөг тэгээд юу гэх юу чинжүү тэгээд буйц орсон байгаа. Сайн хөөрхөн байгаа. Тэгээд би. Кимчи бол гоё байна. Би аймар гоё. Гэхдээ жоохон халуун ногоотой. Би нээрээ дараа нь ихгүй юу? Гоё юм идэж үзүүлнэ. Гэхдээ нууц. Хэлэхгүй. Тий. ла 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 лу. Миний нэр бол кимбап. Э, кимбабны шар менжинд хамгийн дуртай. Наа. Яг кимбап идэж боллоо. За за. Одоо хоёлаа гоё юм иднэ. Одоо би гоё нууц юм идэх чинь. Энэ бол зайрмагтай рулет. Харин энэ донат. Энэ шоколадтай, энэ ванильтай, энэ гүзээлзгэнэтэй. Одоо би донатаас иднэ. Хүлээч. Хөөх. Холдох хэрэгтэй юм байна. Цагаан. Энэ бол яг л шоколад шиг амттай юм байна. Миний бодлоор бол хар шоколад юм байна. Кекс нь бас дажгүй юм байна. Одоо би ванильтайгаас иднэ. Ванильтай нь дотроо юу ч гүй юм юу ч гүй юм байна л даа. Энэ бас дотроо шоколадтай юм байна. Эм дажгүй зайлшгүй гоё юмтай. Ямар гоё хүйтэн юм бэ? А ингээд тэ. Ямар сонин юм бэ? Миний хардаа энэ ийм мөртлөө энэ ийм иймгүй шүү. Гэтэ голд энэ шоколадтай. Оо, шоколадтай харуул гэсэн чинь шоколадыг амсчлаа. Энэ голынх нь бол шоколадтай зарим шиг юм байна. Энийг бол жимстэй та нар шууд харуулж болох юм байна шүү. Би а нэр юм бас л юм. Хи хи. На на на. Баярлалаа. Астарын. За. Би таачлаа. Өнөөдрийн бичлэгээ хамт байсан бүх найзууддаа баярлалаа. Баяртай.